За. За та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. Миний би хотоогол хөгжлийн газрын ерөнхий архитектийн ашиглалтны дарга Бат Төмөр. Монголын одоо энэ зочдтой танилцуулъя. Монголын урлагийн зөвлөлийн гүйцэтгэх захирал Од Гэрэл, соёлын хөтөлбөрийн захирал Баян Мөнх, Чойжин лам музейн сүм музейн захирал Хотгон сүрэн нар хүрэлцүүлсэн байна. За ерөнхий мэдээллийг танилцуулъя. Чойжин лам сүм музей маань ерөнхийдөө 2000 Монгол Улсын засгийн газрын 2001 оны 96 дахь тогтоолоор 2 газрыг бол хамгаалтын оронд шилжүүлсэн байдаг. Одоогийн нөхцөл байдлын хувьд бол тус хамгаалтын оронд бол одоо сүмийн баруун зүүн талд бол автомашины зогсоол одоо түрэмгийлсэн байдалтай хашааруу тулгад зогсдог. Мөн хойд талд автомашины зогсоолтой. За тэгээд баруун зүүн талаар бол одоо явган хүн болон аялал жуулчд бол одоо зорчих талд явган зам байхгүй. Урдлын хэсэгт бол хуучин 2 давхар тоолсон байсан. Тэрийг бол буулгасан ийм нөхцөл байдалтай байдаг. За 2019 онд бол Боловсон соёлын шинжилгээ ухааны яамнаас болон энэ Чойжин ламын сүм музейгээс бол манад байгууллагт бол удаа дараа хүсэл тавьсан байдаг. Энэ хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуул мөн одоо орчин тойрны одоо хамгаалтын бүсэд орсон энэ аж ахуй нэгжүүдийг одоо хамгаалтын бүсээс нь гарах арга хэмжээ авч өгнө гэсэн юм удаа дараа шаардлага тавьсан байдаг. Мөн одоо тогтчлтын ажлын даалгавар батлуулж бид одоо энэ орчин тойрноо тогтчуулъя гэсэн хүсэлтүүдийг тавьсан байдаг. Энэ хүсэлтийг бол холбогдох мэргэжлийн байгууллага болон одоо мэргэжлийн зөвлөлийн уралдаар хэлэлцүүлж манай байгууллагаас бол тогтчлтын зураг төсөл батлагдсан байдаг. Энэ тогтчлтын зураг төслийн дагуу бол одоо Чойжин ламын сүм музей бол холбогдох эскиз зураг төслөө бол батлуулсан байгаа. За Ямпай алганаас уртлын хэсэг бол нийт бол 6000 м2 талбай байдаг. Энэний бол одоо 60% нь бол ногоон байгууламж баригдана. 20% нь буюу одоо уртлын Ямпай алганаас урд хэсэгт бол 40 машины авцгсаал бол зураг төсөлд бол тусгагдсан байгаа. Үлдсэн 20% нь бол одоо аялал жуулчд зогсох явган зам талбай байх юм. Мөн одоо Чойжин ламын сүм музейн баруун зүүн талд бол одоо байгаа автомашиныг тусгаарлаж автомашины хөдөлгөөн болон зогсоолыг тусгаарлаж ногоон байгууламж, явган зам, дугуйн замаар тусгаарлаж одоо сүмийн аюулгүй байдлыг хангуулах ийм төлөвлөлт шийдэл гарсан байдаг. Эдгээр нөхцөл байдлыг бол одоо нийслэлийн иргэдийн тэргүүлэгчтэй хуралд бол танилцуулсан. Хурлаас бол 2020 оны 5 сарын 11-ний өдрийн 13 дугаар хурлын тэмдэглэлээр бол одоо явган цагийн хязгаартай автомашины зохион байгуулалттай болгох, мөн тогтчлтыг одоо хийж гүйцэтгэх. Одоо энэ гүйцэтгэх талаар ажлыг зохион байгуулах гэсэн юм үүрэг даалгавар өгсөн байдаг. За одоо Чойжин ламын одоо тус тогтчлтын төсөв хөрөнгө одоо бүтээн байгуулалттай холбоотой асуудлыг бол холбогдох хүмүүс нь одоо та бүхэнд яриа өгнө. За сайн байцгаана уу? Монголын урлагийн зөвлөлийн гүйцэтгэх захирал Од Гэрэл байна. За Монголын урлагийн зөвлөл нь соёл урлагийн доктортой хөгжилд хувь нэмэр оруулах, соёлын үеийг хадгалж хамгаалах дэмжлэг үзүүлэх зорилготойгоор 2002 онд байгуулагдсан төрийн бас байгууллага. За манай байгууллага үндсэн 4 хөтөлбөрийн нэг нь бол соёлын үеийн хөтөлбөр байдаг. За байгуулагдсан цагаас хойш соёлын үеийн хөтөлбөр маань соёлын биет болон биет бус үеийг хадгалж хамгаалахад үнэтэй хувь нэмрээ бол оруулж ирсэн ийм нийгэмд үйлчлдэг төрийн бас байгууллага байдаг. За манай байгууллага ер нь бол Чойжин ламын сүм музейтэй нэлээд одоо дээр үеэс төсөл хөтөлбөр хэрэгжүүлж ажиллаж байсан. Энд бол хүүхдийн урлагийн боловсролын хөтөлбөрөөс ахуулаад одоо цэцэрлэгжүүлэлт дотор одоо талбайг засах болон ийм ажлуудыг бол хамтран хэрэгжүүлж байсан. Харин одоо 2017 оноос хойш Австралийн одоо хувь хүний одоо дэмжлэгтэйгээр бид Чойжин ламын сүм музей дээр нийгмийн болон одоо байгалийн орчны судалгааг бол хийсэн. Яагаад энэ судалгааг хийх болсон шалтгаан нь гэвэл ер нь бид ингээд улсад буюу одоо олон улсын байгууллагад
хөшөө дурсгалыг болоо түүхэн барилгыг одоо хадгалж хамгаалах төсөл бичгээр ерөөсөө дэмжигддэггүй, мөнгө санхүү ерөөсөө олддоггүй. Яагаад гэвэл одоо энэ байшин одоо байгууламж дээр хийсэн дөрвтэй судалгаа нөлөөллийн одоо үр дүнгийг харуулсан яагаад энийг сэргээн засварлах буюу хадгалж хамгаалах нь чухал байдаг вэ гэсэн юм нөлөөллийн судалгааг ерөөсөө одоо хийгээгүй байдаг. Тэгээд олон улсын жишгт нийцсэн энэхүү судалгааг Австралийн иргэний дэмжлэгтэйгээр хийснээр бүх одоо энэ Чойжин ламын сүм үзэн эргэн тойрны асуудалд бол анхаарал хандуулах энэ боломж нь бол бүрдэж эхэлсэн байгаа. За ингээд энэхүү судалгааны үндсэн дээр бол 9 судалгааг бол хийсэн байгаа. Нийгмийн одоо хүчин зүйлсийн судалгаа болон геолог, геодэс, ус, за тэгээ агаарын, бохирдлын ингээд энэхүү судалгааны үндсэн дээр бол тайлан гарсан байгаа. Энэхүү тайланг бол та нар одоо бас Чойжин ламын сүм үзээрээс 2018 онд одоо эрхлэн гаргасан энэ эмхэтгэлээс бол бас одоо танилцж мэрэгчлэнүүдийн одоо зөвлөмжүүдийг харах боломжтой. За эндээс бол хамгийн түрүүнд бол одоо орчны нөлөөллийн судалгааг бол одоо хэрэгжүүлэх зүйтэй маа гэдэг үндсэн дээр бол яам болоо бусад одоо соёлын өвийн төв мэрэгжил археолог болон одоо хүрээлэнгийн мэрэгчлэнүүд одоо нийслэлтэйгээ хамтарч агаад бид нар энэ зөвлөмжийн дагуу бол төслөө бичсэн байгаа. Төслийг бол бичихэд бол төслөө бичээд бид нар олон улсын сангуудад бол хандж ахад бол MCS Group маань өөрөө 25 жилийн хүрээд нийгмийн хариуцлагын хүрээнд нийгэмдээ үйлчилдэг нөлөө бүхий төрийн бус байгууллагуудтай хамтарч ажиллах энэхүү одоо нийгэм тустай үйл ажиллагааны тэтгэлэгт уралдаанд бол бид нэр энэ Чойжин ламын сүм үзэн хадгалт хамгаалтын төслөө бол өгснөөр энэхүү одоо үйл ажиллагаа эхэлсэн болно. За тэгээд дэлгэрэнгүй одоо яг төслийн хэрэгжилтийн тухай бол манай соёлын өвийн хөтөлбөрийн захирал Баянмөнх өгнө. За сая бол ерөнхийдөө бүх мэдээллийг өгчлөө гэж бодож байна. Ингээд энэ ташрам дуртахад манай энэ Чойжин ламын сүм үзэн 2 газрыг газар ашиглалтын ахин төлөвлөлт хийхэд боловсрол соёл шинжилгээ ухааны яамны мэрэгчлэнүүд, соёлын өвийн үндэсний төв, нийслэлийн захирагчийн алба, хот төлөвлөлтийн газар бодлогын хувьд дэмжиж хамтран ажилласан хөрөнгө санхүүгийн асуудлыг болохоор хувийн хөвшил буюу MCS Holding компани дэмжсэн. Ингээд энэ төсөл маань төр ба хувийн хөвшлийн одоо хамтын соёлын өвийг хамгаалахад чиглэлээр хамтран ажиллаж байгаа юм магадгүй анхдагч төслүүдийн нэг байх гэж бодож байна. Ингээд бид одоо олон нийтийг уриалаад иймэрхүү одоо хамтын ажиллагаа бүгдээрээ монгол хүмүүс хамтран хийгээд одоо ажил хийж байгаа хүн цаарчин байна, алдаад дутагдaltaж байна. Үүнийгээ цаашдаа засаад ингээд соёлын өв дэмжихэд хамтран ажилласан байгууллага төрийн болон хувийн хөвшлийн байгууллагуудаа бас талархал илэрхийлж байгаа ташрамт хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. За сайн байцгаана уу. За сая манай урлагийн зөвлөлийн маань хэллээ. За Чойжин ламын сүм үзэн тухай ярихаас өмнө би нэг бяцхан түүхийг бол бас ярих нь зүйтэй байх. Чойжин ламын сүм бол 1904-өөс 1908 онд Чойжин лам Лувсан хайдвын шашин намын үйл хэрэгт бол зариулан бүтээгдсэн 8 дугаар богж авцандаа бүтээгтийн төрсөнд байгаамаа. Ингээд 1908 оноос одоо 1930-аад оны сүүл хүртэл бол одоо 50 орчим хурлын ламтай 2 жастайгаар шашин намын үйл ажиллагаа эрхэлж ийсэн. Ингээд 1940-с 60 онд бол Монгол улсад ирсэн гадаад дотоодын зочид төлөөлж үзүүлдэг юм хаалттай музей болж үзүүлж байгаад ингээд 1961 оноос бол олон нийтэд нээлттэй музей болсон юм аа. Энэ утгаараа бол энэ Чойжин ламын сүм байгуулагдаад 112 жил одоо өдгөө болж байна. Ингээд 2018 онд одоо Чойжин ламын сүм байгуулагдсны 110 музей болсны маань 80 жилийн одоо түүхэн ой болж энд маань Монголын урлагийн зөвлөл MCS Group бол хүрэлцэн ирж бидэнд энэ өв эрдэнэ төсөлд шалгарсан тухай бол мэдэгдэж баяр хүргэж батламж гардуулсан. За энэ 2017-18 онд бол энэ Чойжин ламын сүм үзэн одоо эргэн тойронд ямар одоо эрсдлүүд байна гэдгийг одоо судлуулсан байгаа. Энд бол 2 жил
буюу манай эрдэмтэн судлаачдын одоо уйггүй хөдөлмөрийн үр дүнд ингээ 9 төрлийн судалгаа хийгдсэн. За энэ дундаа бол Чайжин ламын сүм музейн зохицолборын одоо барилга байгууламжийн нөлөөллийн судалгаа, геофизик, геологийн судалгаа гэх мэтчлэн их наривчлсан юм судалгаа хийгдсэн. Тэгэхээр энэ судалгаанаас бол манай эрдэмтэн судлаачид бидэнд зөвлөмж гаргаж өгсөн. Энэ зөвлөмжийн дагуу өнөөдрийн одоо энэ өв эрдэнэ төсөл одоо бусад үйл ажиллагаа маань энэ судлаачдын энэ зөвлөмжн дээр үндэслэж хийгдэж байгаа. За тэгэхээр бид нар бол энэ эрсдлийн нөлөөллийн судалгаа бол бас соёл урлагийн байгууллагын түүхэнд бол бас нэлээд томоохон юм судалгаа болсноор онцлог байгаа. Тэгэхээр энэ судалгаан дээр үндэслээд өнөөдрийн үйл ажиллагаанууд явагдаж байгаа бөгөөд 2019 онд одоо Чайжин ламын сүм музейн Хэрмэн хашаан доторх одоо энэ хот тогтчлтын зургийг батлуулаад энэ төслийн хүрээнд за мөн Чайжин ламын сүм музейн уран барилга байгууламжийн гэрэлтүүлэг, гадаа гэрэлтүүлгийн асуудал, за мөн явган үний зам, зүлэгжүүлэлт гэх мэтчлэн одоо олон ажлууд бол хийгдсэн. За энэ одоо төслийн маань үргэлжлэл болж одоо 2020 онд Чайжин ламын сүм музейн одоо уртлын тогтчлтын ажил хийгдэж байна. Та бүхэн мэдж байгаах Чайжин ламын сүм музейн бол эргэн тойронд бол дан одоо машины зогсоол байдаг. Тэгэхээр энэ зогсоол дээр дандаа хувь иргэдүүд ингээд зогсож идэг машинууд нь. Тэгэхээр жуулчдын манайх чи өөрөө одоо үйлчлэгийн байгууллага учраас машины зогсоолтой байх юм одоо шаардлага бол музей стандарт дүрм журм болон одоо энэ дэлхийн нийтийн жишгээр бол үйлчлэгийн байгууллага машины зогсоолтой байх шаардлага тулгардаг. Тэгтэл та бүхэн мэдж байгаа Чайжин ламын сүм музейн зүүн талаас Хормын ордны хойд талаар бол том аврын автобус орох, ер нь музейн үзэгчд орох бол ямар ч боломжгүй. Баруун талд бол хоёр урсгалтай явган хүний одоо зам байдаггүй, явган хүний одоо ирэх зөрчигдөж ийн гэж хүртэл манай дээр бол маш олон хүмүүс гомдол гаргадаг. За жуулчны одоо автобус, том аврын автобус ирээ зогсохоор эргэн тойронд төгжрөл үүсээд машинууд сигналдаад нөгөө жолоочин сандарч жуулчтайгаа хурдан буугаарай гэд жуулчд бол маш хурдан буухын тулд одоо өсрээд ингээ бууж идэг. Та нар тэр орчин нөхцөлийг харах юм бол үнэхээр одоо санаа зовдмоор нөгөө том аврын автобус маань жуулчтай буулгачаад урагшаа хойшоо гарч тойрох тийм боломжгүй төгжрөл үүснээс болоод маш их сигнал үүсдэг. Тэнцээ байсан автобусанд байгаа бууж байгаа жуулчд бол одоо цочролд орсон байдалтай ингээд маш хүнд байдалтай байдаг. Тэрнээсээ болоод манай жуулчны байгууллагууд бол зогсоолоо шийдээч, үйлчлэгээний байгууллага одоо машины зогсоолтой байх ёстой шүү гэсэн маш их хүсэлт саналыг бол ирүүлдэг байсан. Ингээд одоо баруун зүүн талдаа том аврын автобус зогсох боломжгүйгээсээ болоод одоо манай уртлын нөгөө төв гудамж буюу одоо Шангрилагийн төр уртлын төв гудамж дээр автобус зогсоод хүмүүсийг буулгахаар нөгөө цагдаа торгоод идэг. Нөгөө тэр чинь хүн буулгах болохгүй юм газар штэ. Тэгэхээр ингээд жуулчны байгууллагаас ийм их олон гомдол ирдэг. Чайжин ламын сүм музейн одоо энэ зогсоод хийж байгаа энэ газрыг та бүхэн мэдэх бах. Одоо энд бол улаан хүрэн ийм туйпын байшин болвол одоо 10 гаруй жил ингээ хууль бусаар байсан. Чайжин ламын сүм музейн хамт олон бид бол одоо 10 гаруй жилийн газрынхаа төлөө хөөцөлдөж, тэмцэлдэж 3 шатны шүүхээр 10-ад жил ингэж явлаа. Тэгээд ингээд бид нар бол 3 шатны шүүхэд музейн нэхэмжлэгийг хангаад шүүхийн шийдвэр гүйцэтгэхэд бол энэ байшинд нураалах ингээ хүсэлтийг гаргасан. За тэр үед бол бас энэ Чайжин ламын сүм музейн төсөвт бол энэ байшин буулгах төсөв байгаагүй. Бид нар боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамдаа бол хүсэлт гаргаад энэ хөрөнгийг шийдвэрлэхээр хөөцөлдөж байх оронд одоо манай нийслэлийн засаг дарга бол энэ хөрөнгийг шийдэж энэ байшинг бол буулгасан байгаа. Тэгэхээр бид бол энэ музейгээс одоо алдсан байсан энэ музейн та бүхэн анзаарсан бах энэ улаан байшин бол өөрөө хашаа хороотой болцсон. Өөр эзэмшил юм шиг ийм байдалтай байсныг одоо музей бол өөрсдөө одоо хичээн чармааснаар энэ газараа буцааж олж авсан. Тэгээ энэ газар дээрээ бид нар одоо музей стандарт дүрм журм олон улсын жишгт нийцсэн ийм одоо тогтчлтын ажлыг хийж байна. Энэ ажил маань бол одоо шатараатаагаар явагдаж байна. Хамгийн түрүүнд одоо энэ авц зогсоолыг хийх ийм одоо дараалал байгаа. Дараа нь бол зүлэгжүүлэлт, тогтчлтын ажил, мод тарих гэсэн энэ одоо ажлууд бол хийгдэх юм байгаа. Тэгэхээр одоо хүмүүс бол энэ зогсоолыг одоо өөр газрын зогсоол болчтой музей эзэмшлээс гарчлаа гэж ойлгоод ингээд юм бичээд тах шиг байна. Тийм учраас одоо албан ёсоор энэ зогсоол маань бол музей эзэмшлийн музейн одоо зогсоол болж байгаа шүү. Тэгээд энэ дашрамд бол бас одоо Чайжин ламын сүм музей бол улсын төсвийн байгууллага, боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамны харьяа. Тэгэхээр төсвийн байгууллага бол тодорхой хэмжээний төсөв хөрөнгө бол хязгаарлалтай байдаг. Та бүхэн мэдэх бах. Тийм учраас бид бол бас
нэлээд олон одоо төсөл хөтөлбөрүүд хүмүүсийн дэмжлэгтэйгээр бол энэ музей маань хөгждгөө. Тэгээ энэ одоо Өв Эрдэнэ төсөлд Чойжин ламын сүм музейг одоо дэмжсэн Монголын урлагийн зөвлөл MCS группийн хамт олонд бол бас Чойжин ламын сүм музейн хамт олон болон Монгол улсынхаа түүх соёлын үеийг дээдэлдэг одоо хүмүүсийнхаа өмнөөс талархлаад төвшүүлэхийг хүсэж байна. Баярлалаа. За бас энд нэрээ дашрамт хэлэхэд Чойжин ламын сүм бол одоо 112 жилийн өмнө баригдсан учраас одоо төвийн шугам төвлөрсөн халаалтгүй. Бид нар бол бие даасан одоо тэнэр ингэж халаалтаа шийдэж явдаг. За мөн бол одоо бие даасан гүний худагтай энэ гүний худагаараа бол ундны хэрэглээний усаа хангадаг. Тэгтэл одоо энэ 2017-18 онд хийсэн эрсдлийн нөлөөлийн судалгааны ном дээр бол зөвлөмждөр геолог одоо геофизикийн судалгаагаар бол энэ гүний худгийн усыг бол одоо ундны усанд хэрэглэж болохгүй гэсэн 2010 онд бол Чойжин ламын сүм музей улсын мэргэжлийн хэлтийн газарт бол хүсэлт гаргаад энэ усыг шинжлүүлэхэд ууж болох ундны хэрэглээнд хэрэгжилж болох ус байна гэж бол дүгнэлт гарсан. Гэтэл одоо энэ 2017-18 оны судалгаагаар бол энэ ундны ус бол ууж болохгүй нефтийн агуулмжтай байна гэсэн ийм одоо судалгаа гарсан. Гэтэл энд ажиллаж байгаа ажилтнууд маань тийм ээ хүнд ласан байна нь халаалтгүй энэ хүүтний нөхцөл дээрээс нь ийм одоо ууж байсан манай гүний худаг маань нефтийн агуулмжтай гэж ингэж гарсан. Тэгээ энэ одоо хэрмэн хашаанд нөлөөлөд эргэн тойронд байгаа машинуудын зогсоолууд бол хөрсөндөө нөлөөлөд ингээд улмаар манай гүний худагт бол нөлөөлж нефтийн агуулмжтай болсон ба. Тэгэхээр энд ажиллаж байгаа хүмүүс бол уух усчгүй халаалтчгүй ийм хүнд нөхцөлд ажиллаж байна. За дээрээс нь энэ хэрмэн хашааг бол хүмүүс зүгээр хашаа гэж хараад байдаг. Хэрмэн хашаа бол өөрөө манай соёлын өв энийг бол одоо сэргээн засварлахад зүгээр нэг компани хийждэггүй. Одоо хуулийн дагуу түүх соёлын үеийг сэргээн засварлах тусгай зөвшөөрөл бүхий бол компани хийдэг байгаа. Тэгэхээр энэ өөрөө соёлын үеийг одоо машинууд ирээд зогсоо одоо гэмтээдэг, тулаа зогсдог. Та бүхэн харж байгаа ер нь манай эргэн тойрон бол маш хүнд нөхцөлтэй. Энийг ингээд маш их хөрөнгөөр сэргээн засварлаад эргээд машины яндан, эргээд машинууд ирээд шүргээд энэ одоо хэрмэн ашиг маань маш ихээр гэмтэх ийм эрсдлүүд бол маш их байсан. Тэгэхээр энэ ч утгаараа бид нар бол одоо нийслэлийн засаг дарга, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал ер нь хандаагүй одоо газар байхгүй энэ асуудлыг шийдээч гэсэн ийм бол хүсэлтүүдийг одоо явуулж байсан. Тэгээ энэ ч утгаараа одоо манай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо баярхуу тэргүүлэгчтэй хүмүүс бол газар дээр нь манай музей дээр ирж үзэж танилцаад орчин тойрноор явж үзээд энэ байдлыг ойлгосон. Тэгээд энэ одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол бол бас гарсан байгаа. Энд бол манай музей одоо хамт олон бол бас талархалтай хүлээж авсан. Тэгэхээр ер нь одоо соёлын өв төрөнг оруулалт хийдэг байгууллага, компани бол их ховор байдаг. Тэгэхээр энэ удаа бид нарт бас боломж олдоод энэ музейг маань тогтчуулаад улсын төсвөөс биш энэ төслөөр ингээд дэмжиж байгаад бол бид нар маш их талархаж байгаа. Та бүхэн мэдэх бах бид нар энэ газраа алдсан байж байгаа эргүүлж олж аваад энэ дээр өөр барилга байгууламж хүртэл төлөвлөгдөжсэн. Музейн зорилго бол энэ газраа бол бид нар музей эзэмшил ашиглалтанд оруулах ийм бол хамгийн гол зорилго байсан. Тэгээ бид нар энэ дээр бол энэ зогсоолыг тийм ээ за энэ тогтчлтын ажлыг бол бас хэлэх хийсэн гэдэг өөрсдөө бол хөөцөлдөөд хүн амьтанд хандаад компаниудад бас уулзаад ингэ явж исэн. Тэгэхэд одоо манай Өв Эрдэнэ төсөл одоо Монголын урлагийн зөвлөл MCS групп маань болол энэ Өв Эрдэнэ төсөлтөө музейг одоо шалгаруулж ингэ дэмжсэнд бол бид нар маш их баяртай байгаа. Баярлалаа. Асуулт байхгүй. Хэдийн хэмжээний төсөв төрчихээ. За энэ тогтчлтын 2 газрыг нийт хийх хэрмэн хашаанаас гаднах явган үнийн зам дугуйн замыг оруулахгүйгээр одоогийн байдлаар 2019 онд бид нэр хэрмэн хашаан доторх тогтчлтыг 365 сая төгрөгөөр хийсэн. Энэ жил одоо Махранзын сүмээс урагш буюу Гиндгийн гудам хүртэлх 7393 м2-ыг 700 сая төгрөгийн тогтчлтын ажлыг одоо MCS группийн хөрөнгөөр хийж байгааг дуулгая. Бас энэ ташрын нэг залруулах хийх гэсэн хүмүүс ингээд олон нийтийн сүлжээгээр энэ хөх тоосхон замыг хуулж аваад хөх тоосхын одоо устгачлаа гэх яриа гараад байгаа. Бид нар бол 2019 онд археологийн судалгаа хийсэн. Энэ судалгаагаар болон мөн архивын гэрэл зургуудаар энэ хөх тоосхон зам бол 60-аад оноос хойш тавьсан зам. Эвдэрч эхлэмэгдэлтийн үед сүйдсэн сүмийн
ханыг одоо музейн урд социализмын үед дэвссэн зам. Харин жинхэнэ унган төрхөөрөө 1910-20 онд байсан зам болвол голын жижигхэн чулууг шигтгэж хийсэн хөх тоосгоор одоо боржуур хийсэн ийм зам байсныг археологийн судалгаагаар илрүүлээд энэ замыгаа бид нэр ил үзмэр болгоод одоо ядмын сүмийн талбайд тавьсан байгаа. Энийг одоо Монголын ард түмэн очиж үзээд энэ хөх тоосхыг одоо ингээд хуучин зам хөх тоосго байсныг ингэсэн гэдэг яриагаа одоо залруулж ойлгоосой гэж хүсэж байна. Мөн бид нар энэ хөх тоосхыг бүгдийг соёлын үеийн үндэсний төвд хүлээлгэн өгсөн. Зарим хэсгийг нь бол одоо энэ урд талбайн тогтчлолтондоо Ямпа хаалганы хажууд зам болгон тавьсан байгаа. Өмнө нь бол Ямпа хаалга маань тэр орчмоороо замгүй байсан. Өнөөдөр одоо Монгол музей үзэгчид Ямпа хаалгыг одоо ойроос үжиж одоо энэ бол бас музей үзмрийн нэг хэсэг юм а гэдгийг одоо ойлгох юм боломжтой болсон. Мөн энэ хөх тоосхныхоо эвдэрхий хагархай хэсгүүдийг ашиглаад одоо энэ бид нар 2000 м2 авах зогсоол гэж байгаа боловч үүнийхээ одоо бид нар замыг асфальтын зогсоолыг багасгаад 1400 болгоод үлдсэн 600 м2-т нь бид нар бол одоо музейн одоо зуны цагт нээлттэй соёл урлагийн арга хэмжээ хийж болох талбай болгон тохижуулж байгаа. Энэ талбай маань одоо хүмүүсийн бас сошиалээр яриад байгаа Японд цэцэрлэгт хүрээлэн биш ээ. Энэ бол хөх тоосгоо ашиглаад цэцэгт мод ургамлаар одоо бичил төвл хийгээд үүн дээрээ бол музей одоо мини тайз маягаар ашиглаж болохоор ийм ингэж орчин бүрдүүлэхээр баруун урд талбайг тохижуулж байгаа гэдгийг бас мэдгэтгэд таатай байна. Нэг асуулт байлаа. Иргэдийн дунд яг одоо музейн засварын ажлыг хийж байгаа дээр зарим нэг тал дээр шүүмжлэл гарч байгаа зүйл байна. Өөрөөр хэлэх юм бол одоо Чойжин ламын музейг артлын Осын компани өндөр байлгаж барьснаар ЮНЕСКО зөвлөж аваад өөрөөр хэлэх юм бол одоо юу яг музейнийхаа соёлын үнэт одоо үе чанараа алдаж байна гэдэг ийм юм байна. Тэгэхээр яг бас эргээд одоо яг энэ асфальтын зам бариад ийм юу байхаар одоо яг энэ түүхийн дурсгал газар чинь бас яг үнцний авч та байж байгаа юм шүү гэдэг ийм одоо эсвэлтэй хандж байгаа хүмүүс байна. Би тапны үеийн тал дээр ямар байсан бэ? За Монгол улсын соёлын өвийн хуулиар болвол түүх соёлын дурсгал газрын сүр барааг хаасан объект барилга байгууламж барихыг хориглосон байдаг. Энэ тогтоол бол 2001 оны хамгаалтын бүсийн тогтоолоор баталгаажж байгаа. Энэ хууль нь мөрдөгдөх ёстой. Гэтэл энэ өндөр барилгууд бол зарим нь тэр тогтоолоос өмнө ганц нэг нь барьсан, зарим нь бол энэ тогтоолыг хайхралгүйгээр барьсан. Өөрөөр хэлбэл аль хэдийн одоо музей маань орчныхаа унган төрхийг алдчихсан байгаа. Одоо манай бид нар яагаад авч зогсоол хийсэн бэ гэдгийг шаардлагыг одоо музейн одоо орчин үеийн соёлын байгууллага зогсоолтой байх ёстой гэдэг үндслэлээр музей одоо эрэлт шаардлагын дагуу үйлчлүүлэгт зориулсан зогсоол барих хэрэгтэй болсны хувьд барьсан. Яагаад урт талтай барьсан бэ гэвэл нэгдүгээрт одоо хойтол нь одоо газрын маргаантай одоо ингээд авч зогсоол болцсон өөр хүмүүс ашиглаад байгаа. Баруун зүүн талыг бол сая ашгүй шийдвэр гаргаад авч зогсоолыг болиулсан. Энийг хэрэгжүүлээсэй гэж бодож байна. Концепцийн хувьд бол сүм маань өөрөө урд талаасаа ордог. Монголын бүх сүм хийдүүд урд талаасаа ордог. Тэр бүр одоо Манжин хааны зэрэг дэвээр Ямпа хаалга босгосон одоо одоогийн байдлаар 3 том хийдвэ шүү дээ. Амар баясгалант Чойжин богд. Эдгээр бол Ямпа хаалганыхаа урд морьтой хүмүүс мориноосоо буу гэсэн ийм тусгай бүр захирамж бичгтэй байсан. Үүн бол одоо амар баясгалант хийд дээр очиж харахад энэ нарийнхан пайзан дээр тэгээ бичээстэй байдаг. Ямпа хаалганаас хойш явган явах ёстой гэдэг. Ингээ концепцаараа бодох юм бол Ямпа хаалганы урд одоо морьтой монгол хүмүүс маань морио үлдээгээд алхаж ордог байсан. За энэ үүднээсээ бид нар орц гарцыг урд хийсэн. Хоёрдугаарт бол зогсоолыг бол газар доор шийдэх боломжийг бид нар бас судалсан. Энэ унган төрхийг хэвдүүлэхэд бол гэтэл геологийн судалгаагаар бол энэ 6 метрийн гүнд гүний ус байсан. 5-аас 6 метрийн гүнд бидний одоо 17 онд хийсэн судалгаагаар гарсан байгаа. Тэгээд ийм учраас одоо газар доор зогсоол хийх бол нэгдүгээр
хөрсний усан нөлөөлөх одоо байгаль орчин дийлхүү гэсэн үг те. Хоёрдугаарт энэ Чойжин ламын музейн судалгаагаар зөвхөн Чойжин ламын сүмийн барилгын доор их том цэвдэг байгааг илрүүлсэн. Яагаад гэвэл монголчууд маань одоо цэвдэгтэй тийм газрыг сонгож, газрыг шинжиж энэ сүмээ барьсан нь одоо тодорхойлогдсон. Үүнийг одоо та бүхэн манай шинжилгээ ухааны техникийн их сургуулийн геологийн судалгаанаас харж болно. Гуравдугаарт газар доор хавц зогсоол бол өөрөө асар өндөр өртөгтэй эдийн засгийн хувьд одоо ач холбогдолгүй. Магадгүй бид нэр одоо ирээдүйд хойд талбайгаа те музей өөрөө эзэмшээд одоо бас одоо хотын одоо ерөнхий төлөлтөд уялдуулсан ийм авц зогсоолыг одоо цаашид төлөвлөвөл одоо энэ талбайг эргээд ногоон байгууламж болгох боломжтой. Энэ бол 1400 м квадрат талбай байгаа. За нэг нэмээд хэлчихье. Ер нь бол одоо соёлын өвийг хамгаалах чиглэлээр бол одоо Улаанбаатар хотын дотор байгаа соёлын өвийг хамгаалах чиглэлээр бол боловсрол соёлын шинжилгээ ухааны яам дээр бол ажлын хэсэг байгуулагдсан байдаг. Энэ ажлын хэсэгт бол ерөнхийдөө соёл урлагийн газар болон одоо мэрэгжлийн байгууллагууд холбоод мөн одоо түүх соёлын чиглэлээр одоо Монгол улстай тэргүүлэх зэргийн доктор, профессорууд, зөвлөх архитекторууд одоо энэ ажлын хэсэгт ажилладаг. Тус одоо ажлын хэсэг нь бол Чойжин ламын сүм музей болоо одоо Богд хааны музей ч нэг одоо чулуу солих, нэг шал солихын асуудал дээр тус ажлын хэсэг нь бол хуралдаж бүгд санал зөвлөмжөө өгдөг. Энэний дагуу бол одоо энэ зурагтал маань бол батлагдсан. Одоо зөвхөн одоо жишээлхэд сүмийн одоо ямпайлахнаас хойшоо сүмийн дотор талын одоо чулуун өнгөлгөөг солиход л тэр ажлын хэсэг хуралдаж хүн бүл болгон одоо тос хүрдээ хувийн дүгнэлтээ гаргаж ингэж явд юм аа. Энэ бол бүгд одоо мэрэгжлийн байгууллага болон холбоотын одоо хяналтан доор явж байгаа ажиллаа. Түрүүний асуултанд бас нэг тодруулахыг. Ер нь бол Чойжин ламын сүм музейн Өв Эрдэнэ төслийн хүрээнд World Monuments Fund гэдэг энэ одоо дэлхийн хөшөө дурсгалын сангийн одоо дэлхийн 22 улсын 25 түүхэн дурсгалт газрын нэгээр бол шалгарсан байгаа. Энэ шалгаруулалтанд бол одоо Чойжин ламын сүм музей нь одоо буруу хотжилт төлөвлөлт тийм ээ. За сэргээн суралтын хөрөнгө одоо дутагдaltaй гэсэн ийм одоо шалгуураар бол бас шалгарсан. Тэгэхээр түрүү асуусан одоо нөгөө барилга байгууламж одоо үзэгдэх харагдах орчин нөхцөлийг нь бол дэлхийд дахин бас энийг олж хараад энэ дээр одоо 2020 он 2021 онд бол Чойжин ламын сүм музейг сэргээхэд одоо дэлхийн дахины анхаарлыг одоо татах тий саяхан бол өнгөрсөн 5 дугаар сарын 17-ны өдөр бид нар энэ World Monuments Fund-д одоо шалгарсан байгууллагын хийдэг Watch Day гэдэг бол өдөрлөгийг хийсэн байгаа. Тэгэхээр энэ дэлхийн дахины анхаарлыг татаж техникийн тусламж авч энэ одоо олон жилийн түүхтэй энэ түүхэн дурсгалт газрыг сэргээн засварлахад туслах одоо боломж нөхцөлийг бол бас бид нар бүрдүүлэхийг хичээж байна. Тэгэхээр энэ Өв Эрдэнэ төсөл маань бол бас ийм өрөөгөөжтэй төсөл байгаамаа. Баярлалаа.